자, сайн байцгаана уу? Хагас өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн маань сайхан амарцгааж байна уу? Happy Saturday. За, хагас өдөр болгон сүнслэг амьдрал, амьдралын мөн чанар, бясалгал, энерги, өөрийгөө хайрлах ухаан зэрэг сэдвүүдээр лайв хичээл орж байгаа. За, миний нэрийг Болорт Туяа Дорж Сүрэн, Beverly. Би бясалгал йогийн багш, сүнслэг оюунлаг багш, энергийн эмч, ангаагч байгаа. За, өнөөдрийн сэдэв хэрхэн ертөнцийн энергийн хууль нууцыг ашиглан өөрийн амьдралыг өөрт сайхан амьдралыг цогцлон бүтээх вэ гэсэн сэдвээр өнөөдрийн лайв хичээл маань орно. За, сайхан амьдралыг цогцлон бүтээн гэхээр та бүхэн маань юу гэж бодож байна? Сайхан амьдрал гэж юу вэ? Таны хувьд сайхан амьдралыг та юу гэж бодож байна? Орчин цагт ихэнх хүмүүс сайхан амьдралыг материалык зүйлээр дүгндэг болсон. Өөртөө сайн сайхан амьдралыг бүтээн гэхээр тансаг байшин, том машин, үнэтэй сургуулийн диплом, нэр хүнд, алдар нэртэй амар баяр баян баян баялагтай эд баялагтай найз нөхдөөр өөрийгөө хүрээлүүлэх. Аялал зугаалга, үнэтэй тансаг чамин хувцас. Энэ бүхнийг сайхан амьдрал гэж боддог. Гэвч зөвхөн материаллаг эд зүйлс эсвэл бусдын хүлээлтэнд тааруулж бусдад сайн сайхан явж байгаагаа харуулах гэж амьдралаа та жолоожиж байгаа бол та маш том эндүүрэл төөрөгдөлд явж байна. Угтаа сайн сайхан амьдрал гэдэг нь сэтгэлийн амар амгалан, бүрэн бүтэн байдал. Эрүүл инх тутагдж гачигдах зүйлгүй. Өөртөө итгэлтэй. Хайраар дүүрэн. Хайраар гэрэлтэж. Амьдралын аливаа жамыг зөрчихгүйгээр бүх зүйлийг хүлээн зөвшөөрөн оршин тогтнохыг хэлж байгаа юм. Энэ бол хамгийн сайхан амьдрал. Ата чөтөө хил ам хэрүүл уруул
шунал хүсэл тачаал. Өвчин зовлонгоос ангид оршин тогтносноор та жинхэнэ сайхан амьдралыг өөртөө бүтээн байгуулжээ. За тэгэхээр сайхан амьдралын хамгийн эхний сайхан амьдралыг бүтээх хамгийн эхний хийх ёстой зүйл бол сэтгэлийн амар амгалан олох. Өөрийгөө хайрлах. Өөрийгөө танин мэдэх. Дараагийн алхам эрүүл инх орших. Өөрийн махан биеэ хайрлах. Арчиж тордох. Өөрийн энергийн түвшин, өөрийн эрүүл мэнд, өөрийн гоо сайхан. Махан бие арчилж зүлгэж тордох. За дараагийн алхам бол энергийн хуулийг ашиглан өөрийн махан биеийн аюулгүй байдлыг хангах өөрт хэрэгцээтэй эд зүйл мөнгө зэрэг зүйлүүдийг өөрийн амьдралд бий болгох. Өөрийн биеэ арчиж тордож эрүүл байлгахад эрүүл хоол хүнс, сайн хоол хүнс хэрэглэх, сайн унтаж амрах, дулаахан даарахгүй хувц хэрэглэх, өмсөх, эсвэл нар салхинаас хамгаалах хувцас хэрэгсэл өмсөх зэрэг нь бидний амьдралд махан биеийн эрүүл мэндэд энхүү дэлхийн хэмжээс ертөнцид оршин тогтноход тустай. Сэтгэлийн амар амгалан олохын тулд та төвлөрлийг сурах хэрэгтэй. Өөрийн дотор байгаа гомдол харуулсан айцыг тавьж явуулж, хорвоо ертөнцийн хууль замыг хүлээн зөвшөөрч, өөрийгөө хайрлаж өөрөөсөө хайр цацруулах хэрэгтэй. Ингэснээр та сэтгэлийн амар амгалан олно. За. Махан биеийн аюулгүй байдлын амар амгалан. Махан биеийн аюулгүй байдлын амар амгалан олохын тулд
таны сэтгэлийн амар амгалнаас бүх зүйл шалтгаална. Та өнөөдөр өөртөө сэтгэл хангалуун. Өөрт оногдсон байгаа зүйлдээ сэтгэл хангалуун. Талархаж амьдраваас. Таны амьдралд илүү их зүйлүүд орж ирэх бол. Тиймээс талархал бол хүч. Бүх зүйлд талархах. Ингэснээр дэлхийн ертөнцийн таны амьдралд илүү их баяр баясгал, илүү их амар амгалан, илүү их эд материал, илүү их мөнгийг таны амьдралд бий болгох. Альва зүйлийг хүсэхдээ хохрохчийн байдлаас хүсэж болохгүй. За. Ихэнх хүмүүс би сайхан амьдрах хувь заяагүй гэж өөрийгөө боддог. Надад сайхан амьдрах хувь заяа байхгүй дээ. Би ингээд зовсоор байгаад насыг барах юм байна гэж ярьдаг хүмүүсийг та мэднэ. Энэ бол маш том алдаа. Та ийм доод энергийн төвшний өөрийгөө үгүйсгэсэн. Өөрийн хүч чадал, өөрийн инрэл хайр, өөрийн үн цэнийг үгүйсгэсэн бодлыг өөртөө үүсгэснээр таны амьдралд ямар ч зүйл бүтэхгүй. Сэтгэлийн амар амгалан, махан биений эд материалын амар амгаланг та олж чадахгүй. Сэтгэл гэдэг бол бидний хамгийн том үл үзэгдэгч энергийн эргэтэн. За, орчин цагийн хэлээр сэтгэлийг эргэтэн гэж нэрлэж болох нь байна, тийм үү? Нүдэнд үзэгддэггүй хамгийн том хамгийн хүчтэй бидний амьдралыг залж байдаг зүйл бол бидний сэтгэл. Сэтгэл гэдэг нь ухтаа энерги юм. Бүх зүйл энэ дэлхийн ертөнцийнхээр энергиэс бүрдсэн. Бидний бие мах бод, таны харж байгаа мод, нар, байшин, ширээ, сандал. Амтан, ургамал. Бүх зүйл энергиэс бүрдсэн. Ертөнцийн даталцлын хууль буюу энергийн хуулийг та өөрийн амьдралд хэрэгжүүлж сурсанаар энэхүү дэлхийн ертөнцийн аялал болох амьдрал гэж нэрлэж байгаа аяллаа амжилттай дүүргэж чадна. За. Тэгэхээр таталцлын хууль гэж юу вэ? За, орчин цагт маш их ном сэтгүүл, за мөн сургагч багш нар байдаг тийм үү? Бодлоо удирдах, амьдралаа өөрчил гэдэг. Эсвэл бол нууц гэд ном байгаа тийм үү? Та өөрөө дотроо бодлоо өөрчилснөөр өөрийн амьдралд өөрчлөлтийг авчирна гэсэн ухагтхууныг заадаг.
Энэ бол үнэн нэг талын. Мэдээж та өөрийн бодол дотроо үр тарьдаг. Та өөрийн бодол дотроо бүх зүйлийг бүтээж байдаг. Таны наран сүл хувилгаан хүртэн дээр наран сүлжээ биш уучлаарай. Таны хувилгаан хүртэн дээр таны бүтээлч чанар оршиж байдаг. Хувилгаан хүрдээс дээшээгээ дамжуулан хоолон хүрд буюу вишуда хүрд бидний ариуслын хүрд. Ариуслын хүрдээр энергийн талбраас аливаа зүйл матери болон биет болон хувирч байдаг. За тэгэхээр яадаг бах нь? Та өөрөө амьдралынхаа бүтээгч. Та өөртөө байгаа бүх зүйлийг, өөрийн эргэн тойронд байгаа бүх зүйлийг та өөрөө бүтээж байна. Тэгэхээр таны одоогийн байгаа амьдрал таны бүтээсэн амьдрал гэж та ойлгоорой. Тиймээс альва зүйлд гомдож харуулсаа тавьж явуул. Иннэс олж миний амьдрал бүтсэнгүй. Улс төрөөс болж миний амьдрал бүтсэнгүй. Дэлхийн энэ хүн төрлөختнөөс олж миний амьдрал бүтсэнгүй. Энэ нэг нөхөр ихнэрээс олж миний амьдрал бүтсэнгүй. Энэ найз минь намайг хулгацснаас олж миний амьдрал бүтсэнгүй. Манай захирлаас олж миний ажил бүтсэнгүй. Бизнес хамтрагтаач олж миний ажил бүтсэнгүй. Эцэг эхээс минь олж би ийм явж байна. Ийм гомдол харуулслаа та тавьж явуулах хэрэгтэй. Учир нь та энэ бүхнийг өөрөө бүтээж байна. Тэгэхээр таны энергийн төвшин ямар хилпэлцэлд байна? Яг тэр хилпэлцлийн энергийн төвшний зүйлийг та бүтээж байдаг. Хэрвээ та дандаа доод энергийн төвшний үйлүүдийг эсвэл доод энергийн төвшний бодлоодыг байнга бодсноор танд байнга доод энергийн төвшний зүйлүүд тохиолдно. Ажил үйл бүтэхгүй. Харилцаа. Харилцааны асуудлууд. Эд баялагын дутмаг байдал. Үсвэглэн үлмэг зэлмэг байдал. Өвчин хавчин бүгд доод энергийн төвшнөөс үүсэлтэй. Энэ нь гомдол харуулсан, айц, атхаг санаа. Муу санаа. Тэгэхээр энэ доод энергийн төвшнөөс өөрийгөө чөлөөлөх хэрэгтэй. Харин та дандаа дээд энергийн төвшөнд өөрийгөө байлгаснаар дандаа дээд энергийн төвшний зүйлүүд танд тохиолдно. Та өөрийгөө хайрлаж, бусдад сайн санаж, альва ажил хөдөлмөрийг үнэн сэтгэлээсээ хийж, өөртөө болон бусдад инэрл хайраар хандж чадснаас өөрийгөө болон бусдыг хүндэлж чадснаар таны энергийн түвшин маш өндөрт өргөгдөнө. Байгаа зүйлдээ талархаж ингэх аваас та өндөр энергийн хилпэлцэлд орно.
таны хийж байгаа ажил үс бүтэмжтэй. Харилцаа сайн. Ид баялгаар тутах зүйлгүй. Ирүүл инх. Өөрөөсөө гэрэл цацурлан оршин тогтмоно. За. За, тийм байна. За, тэгээ дээрэс нь. Альва зүйлийг энэ нь эрүүл мэнд, харилцаа, эсвэл эд баялаг, мөнгө, эсвэл ажил төрөл бүгдийг бүтэмжтэй байлгахын тулд та эхлээд өөрийн дотортойгоо ажиллах хэрэгтэй. Өөрийн энергийн төвшөнтэйгээ ажиллах хэрэгтэй. Угтаа бүх таны харж байгаа материалын зүйлүүдийг та өөртөө бүтээж байдаг. Тэгэхээр жишээ нь өнөөдөр та маш их амжилттай, маш их эд баялаг хураасан хүн байж болно. Гэтэл эсвэл маш их ажил хийсэн тийм үү? Гэтэл энэ бүхнийг та шургуу хөдөлмөрлөж өдөр шүнгүү тэмцэлдэж байж бүтээдэг юм шиг. За би та бүхэн дэлхийн хамгийн амжилттай явж байгаа хамгийн successful the business хүмүүс эсвэл өөрийнхөө амьдралыг сайхнаар бүтээж чадсан хүмүүсийн тухай нууцыг хэлж үү. Энэ хүмүүс өөрийнхөө би эрүүл мэндийг гаргаж өгтлээ ажилласандаа тийм амжилтанд хүрээгүй юм аа. Энэ хүмүүс өөрийн энергийн түвшнийг дээшлүүлж өөрийн тарих бодол дотроо тэр амьдралыг цогцлоо чадсан. Тэр үрийг тарьсан. Би ийм нөхцөл байдалтай, би ингэж амьдрна. Би ийм эрүүл мэндтэй, би ийм бизнесийг бүтээн, би ийм амьдралыг өөрийн байд амьдралд бий болгоно гэсэн дүр зураг төсөөллийг өөрийн амьдралдаа бий болгосон. Ингэснээр манифест хийж эхэлдэг. Та өөрийн хүсэл зорилго, хүсэл эрмэлзэлтэй 100% бат итгэж чадваас. Та өөрийн энергийн түвшнийг тэр зорилгынхоо энергийн түвшнтэй зэрэгцүүлж аваачиж чадваас бүх зүйл үлгэрт гардаг шиг, иж шиди юм шиг бүтэж эхэлдэг. Яаж миний ажил юм бүтэмжтэй байгаад байна? Яаж энэ бүх юм болчихоо? Би энэ яаж хийчихвэ гэд зарим хүмүүс гайхдаг. Гэвч ухтаа өөрийн мэдлгүйгээр сайн санаат хүмүүс өөрийн дотроо тэр амьдралыг бий болгосон байдаг. Өөрийн дотор болсон, бий болсон тэр амьдрал нь таны матери амьдрал дээр матери болон би болдог, бодит болдог гэсэн үг. Энийг бүтээгч чанар гэж хэлж байгаа. Түүнээс биш. Бүтээгч чанар, хүн болгон бүтээгч чанартай. Та бол бүтээгч гэж хэлэхээр та өө би гараад байшин бариад, би гараад ингээд бүх юмараа
бүх одоо зүйлэрээ одоо махан биеэрээ үхтлээ ажиллаад ядартлаа ажиллаад тэмцээд тэгээд би энэ амьдралыг би болох юм. Би тэр нь бүтээл чанар юм байна гэж бодож юусоо болохгүй. Бүтээлч чанар гэдэг нь та өөрийн бодол оюун ухаанаасаа дамжуулан альва бодит материйг амьдрал дээр бий болох. Та энийг хар багаасаа л хийч байсан. Төрсөн цагаасаа хойш бид өөрсдийн амьдралыг бүтээсэн. Таны туулсан, таны үзсэн, таны харсан, таны идэлсэн, таны олсон бүх мөнгө, бүх жаргал зовлон бүгдийг бид өөрөө өөрсдөндөө манифест хийсэн. Бид өөрөө өөрсдөө түүнийг бүтээсэн. Тийм учраас өөрийнхөө чадварыг голж болохгүй ахна нэ, тийм үү? Өөртөө итгэлтэй байж өөрийн цогцлоо гэсэн амьдралаа өөрийн оюун бодолдоо бий болго. Сайхан амьдралын үрийг санаан дотроо тарь. Ингэснээр та бүх зүйлийг авах болно. Өөхтэй энэ дэлхийн ертөнцийнхүүдээр бүх зүйл бидэнд хангалттай байдаг. Бүх амьд амьтан, бүх ургамал, бүх хүн төрлөختөнд хангалттай эд зүйл, хангалттай аюулгүй байдлыг хангах зүйлүүд байдаг. Тиймээс надад дутуу заяагдсан юм шүү. Би энийг авч чадахгүй, хүртэж чадахгүй юм байна да. Би сайн сайхан амьдралыг хүртэж чадахгүй юм байна да. Би сайн зүйлийг хүртэж чадахгүй юм байна да гэсэн доод төвшний бодлоо тавьж явуулах хэрэгтэй. Ухтаа бид бүгд нэг цул юм. Бид энергийн түвшнөрөө бүгд холбоотой. Таны дотор орчлон дэлхийн ертөнд тэр чигээрээ оршиж байгаа. Та бүх зүйлийг эзэмшиж байгаа. Бүх зүйлийг. Тиймээс надад сайхан амьдрах хувь тавилан байхгүй гэсэн худал итгэл үнэмшлийг өөрийн оюун ухаанаас арчиж хаях хэрэгтэй. Та бусадтай л адилхан хайрлагдсан. Бусадтай л адилхан хайр, гэрэл гэдгээ ухамсарлах хэрэгтэй. Хинч хинээсээ илүү, хинч хинээсээ дутуу биш. Бүгд адилхан мөнхийн гэрэл, мөнхийн хайр. За тэгэхээр яах нь вэ? Энергийн ертөнцийн энергийн хуулийг та ойлголоо. Та
энергийн түвшнөө ямар байдалд байлгана, тэр бүх зүйл тань дээр ирдэг байна. Энийг таталцлын хувь гэж бас нэрлэдэг. За. Хүн болгон адил зүйлийг амьдралдаа хүсдэггүй. Жишээ нь бид бүгд адилхан хүсэл эрмэлзэлтэй биш, тийм үү? Жишээ нь өнөөдөр болд тэнд сэтгэлийн амар амгалан олж сайхан хөдөө өөрөө сайхан хашаа байшингаа аваад өөрөө өөрийнхөө идэх ногоогоо тариад амьдрах хүсэлтэй байна. Тийм хүмүүс байна. Гэтэл өнөөдөр тэнд навчаа өөрийн гэсэн бизнесийг бий байгуулж өөрийн гэсэн тодорхой нэр хүндтэй тодорхой нэг төрлийн машинтай эсвэл тодорхой нэг төрлийн харагддаг байшинтай болох сонирхолтой байж болно. Хүн болгоны хүсэл эрмэлзэл өөр. Хүн болгон яг адил зүйл хүсдэггүй. Тийм үү? Тэгэхээр сайхан амьдрал гэдгийг ид баялаг материаллык зүйлээр дүгнэж болохгүй байх нь вэ, тийм үү? Та өнөөдөр хичнээн их ид баялаг цуглуулсан, хичнээн их сайхан хоол хүнс хэрэглэдэг, хичнээн их үнэтэй байшин машинтай том сургууль төгссөн нэр хүндтэй байгаад сэтгэлийн амар амгалан олж чадаагүй бол энэ сайхан амьдрал биш. Таалагч юу? Тэгэхээр сайхан амьдрал гэдэг нь олон зүйлээс хамааралтай ахна юм тийм үү? Ганц зүйл биш. Ганцхан эд баялгаас биш. Сэтгэлийн амар амгалан, эрүүл инх, энергийн төвшин тэгэхээр ганц эд материалын хойноос хөөцөлдөж, ганц нэр хүндийн хойноос хөөцөлдөж, эрүүл аз жаргалыг олно гэж төөрөгдөлд орж болохгүй хана нь тийм үү? За. За жишээ нь За жишээ нь багш нь өөр дээр жишээ авъя. Багш нь жоохон бахасаа маш их зүйлийг мөрөөддөг байлаа. Яа мө? Тэр мөрөөдөл маань сүулдэ өөрчлөгдөж зөвхөн эд материал нэр хүнд алдрыг олсноор би сайхан амьдралыг өөртөө бүтээж чадах юм байна гэсэн хуурмаг бодол автсан. Ингэснээр би өөрийн амьдралд бүх зүйлийг бий болгож эхэлсэн. Өөрөө яг тэр бодож исэн зүйлүүдтэй. Бодлын хүчээр, энергийн хүчээр, манифестингийн аргаар өөрийн хүсэж мөрөөдөж байсан компанийг бий болгосон. Өөрийн хүсэж мөрөөдөж байсан нэгдсэн үндэсний байгууллагад ажилд орж үзсэн. Өөрийн хүсэж мөрөөдөж байсан санхүүгийн Америкийн санхүүгийн компанид ажилтнаар орж байсан. Өөрийн хүсэж мөрөөдөж байсан гоо сайхны компанийг нээж ажилуулсан. Өөрийн хүсэж мөрөөдөж байсан
орнуудад Солонгос, Сингапур, Америк, Монгол зэрэг орнуудад компани байгуулж олон хүмүүсийг ажилуулдаг байлаа. Тэр бол миний бүтээсэн бодлоорох бүтээсэн зүйлүүд. Түүнээс биш. Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа Монгол гэдэг жижигхэн улсаас ирсэн охин ийм их амжилтанд хүрнэ гэдэг бол босад хүмүүсийн хувьд үлгэр шиг сонсогдно. Тэгвэл энэ бүхнийг би өөрийн бодлын хүчээрээ манифестингийн аргаар би болгосон. Би өөрийн хүсэж мөрөөддөг байсан мөнгө, эд баялаг, найз нөхөд, нэр хүндийг олсон. Гэвч энэ бүхнийг олсны дараа миний амьдрал хоосон санагдсан. Амьдрал ингээл болоо юу? Ингээл миний бүх хийх юм дуусаа юу? Би хоосон санагдсан. Миний хайж байсан, миний хүсэж мөрөөдж байсан зүйл миний тэр амжилт биш байсан. Миний хайж байсан, миний хүсэж мөрөөдж байсан зүйл бол би өөрөө байсан. Өөрийгөө би хайж байсан. Хайсаар л байсан. Тиймээс бүх тэр нэр хүнд, бүх эд баялаг, бүх миний бүтээсэн мөнгө, төгрөг, ажил үйлс намайг баяр баясгалантай дахиж болгоогүй. Тэр цаг мөчөөс хойш би өөрийгөө хайж эхэлсэн. Би буруу газраас өөрийгөө хайж байсан байна гэдгээ ухаарсан. Тэр цаг мөчөөс хойш өөрийнхөө дотоод мөн чанарт хүрч өөрийн амьдралын мөн чанарыг ойлгож нэр хүнд, эд баялаг, нийгэм тавьсан их нь стандартаас илүү үн цэнтэй зүйлүүд байдаг гэдгийг ойлгосон. Тиймээс би энэ өөрийн бүтээгч чанар болон манифестингийн энэ аргуудаа өөр зүйлд ашиглаж эхэлсэн. Маш өөр зүйлд. Энийн нэг нь одоо миний та бүхэнд зааж байгаа хичээл юм. Олон хүмүүсийг энэ зүйлийг ойлгоосой. Амьдралын хүлээс, бодлын хүлээснээс өөрийгөө тайлаасай.
Мэлмигэ нээгээсэй. Төөрөгдлөөс гараасай. Амар амгаланг олоосай. Миний туусан зүйлийг битий туулаасай. Миний төөрөгдлийг битгий давтаасай. Гэсэндээ энэ зүйлүүдийг багш нь хийж байгаамаа. Та бүхэндээ багшилж байгаамаа. За. За тэгэхээр гол санаа нь юу вэ гэхээр та өөрийн сэтгэлийн амар амгаланг олоогүй. Амьдралын мөн чанарыг олоогүй. Өөрийнхөө аз жаргал баяр баясгалыг зөвхөн эд материал нэр хүнд гэдэг зүйлүүдээр хамааралтай болгосноор та уналтанд орно. Яагаад гэвэл энэ дэлхийн хэмжээс ертөнцийнхээр бүх зүйл мөнх бус. Бүх зүйл хувьсан өөрчлөгдөж байдаг. Тиймээс бүх зүйл depreciation явагдаж байдаг. Илэгдэл. Бидний махан бий дээрч илэгдэл явагдаж байдаг. Тэгэхээр ганцхан зүйлээс хамааралтай амьдарч болохгүй байна. Үүнтэй мөн адил бусад хүнээс ч хит хамааралтай амьдарч болохгүй. Өөрийн хань, өөрийн эцэг их, өөрийн үр хүүхдээсээ хит хамааралтай амьдарч болохгүй. Бүх юм нь тэр хүн таны бүх амьдрал болж болохгүй. Учир нь ертөнцийн хуулаар бүх зүйл өөрчлөгддөг шиг хүн хүртэл өөрчлөгдөнө. Эсвэл өхөж өрөгдөн, эсгүй бол сэтгэл санаа бодол нь өөрчлөгдөн, өөр энергийн түвшнөр өөр замаар явна. Хит та бусдаас хамааралтай болсноор өөрийн амьдралаа уналтанд оруулна. Тийм үү? За, тэгэхээр сэтгэлийн амар амгалан олох нь number 1 буюу номер 1 бидний хийж сурах ёстой зүйл. Таны сэтгэл амар амгалан төлөв байдалд байснаар та бүх зүйлийг өөртөө соронзон мэт татна. Тан дээр бүх зүйл өөрөө ирнэ. Мөн та өөрт байгаа бүх зүйлдээ талархах бол. Таны илүүдсэн шунал хүсэл тачаал алга бол. Тэгэхээр хүн болгоны явах зам мөр өөр.
хүм болгоны хүсдэг зүйлүүд өөр бахна тийм үү? Бата яг навчаа шиг амьдрал хүсэхгүй байх. Бэверли миний би яг навчаа шиг амьдралыг хүсэхгүй байх. Тийм учраас бүх зүйл боломжтой. Учир нь бүх зүйл энэ дэлхий дээр хангалттай. Таны аюулгүй байдлыг хангах зүйлүүд, таны сэтгэлийг амар амгалан байлгах зүйлүүд, таныг баяр баясгалантай байлгах зүйлүүд, хайр, гэрэл, инэрэл бүх зүйл энэ дэлхий дээр оршиж байна. Хинч энэс дутаж чадахгүй. Ганцхан дутаад байгаа хүмүүс нь өөрийн энергийн түвшнийг доош дорд оруулснаас л болж байгаа. Өөртөө итгэлгүй, айцтай, гомдол харуулсалтай, хохрогчийн дүрд орж тоглолсноос. Би бол хохрогч. Би улс төрийн хохрогч, би эдийн засгийн хохрогч, би энэ гэр бүлийн харилцааны хохрогч, бүх юмний хохрогч. Хохрогчийн дүр тоглохоо боль. Та бол хохрогч биш. Харин та өөр тохиолдсон зүйлүүдээс суралцаж өөрийн энергийн түвшнийг дээшлүүлж нэгүүлсэнгүү хайрыг суралцаж сайн санааны үр оюун санаа бодолтой тарьснаар таны амьдрал дээшлэн гэдгийг ухамсарл. Энэ бол ертөнцийн хууль. Энергийн хууль. А ингэж хэлэхээр зарим хүмүүс би маш их нүгэлтэн хөөм багшаа. Би маш их нүгэл үүлдэж байсан энэ насандаа. Би аз жаргалтай явах хувтай хүн биш. Би ерөөсөө энэ доод ертөнцтэй л үлдэх юм байна, тэ? За. Би эндээс надад ямарч гарах гарц байхгүй. Би одоо өнгөрсөн хөөм. Тийм хүмүүс байдаг те. Би өнгөрсөн хөөм, би өнгөрцөн. Тэ? Би бол өнгөрсөн. Одоо надад юу ч тусалж чадахгүй. Үгүй дээ. Хүн болгонд сүнсэн бие болгонд free will гэж байдаг. За, free will гэж юу гэсэн үг вэ гэхээр зэрэг танд өөрийнхөө энэ карма буюу энэ үүлийн үр буюу энэ доод түвшний энергиэс таныг өөрийгөө гаргах их танд байгаа. Энэ эрхээ та яаж эдлэх вэ гэхээр нэгүүлсэнгүү хайрыг суралцаж бодолдоо оюун санаанда хайрын үр тарьж атхаг муу санаа өрөвдөлтөй байдал бусдад үс хонзонд санах энэ доод түвшний энергийн бодлуудаасаа салах ангижрах ингэж чадсанаар та үүлийн үрээ шатааж байгаа ингэх их мөн ингэх чадвар танд байгаа чадал танд байгаа тийм учраас би өөрийгөө өнгөрсөн хүн гэж бодож огтос болох ойлгосноо. За, тэгээ хэлэхээр би одоо 50 гарчлаа. Эсвэл би одоо 60 гарчлаа. Эсвэл би одоо 70 гарчлаа ч юм уу те. Эсвэл би 30 гарчлаа. Эсвэл би 20 идтэй хөвгшөрчлөө. Надад цаг алга.
надад сайхан амьдралыг бүтээх надад цаг алга. Би хитрхийн хожимдсан байна. Гэж хүмүүс бодож магадгүй. Үгүй дээ. Хизээч юмд хожимдно гэж байхгүй. Хизээч юмд эрттэн эсвэл оройтно гэсэн зүйл байхгүй. Учир нь таны энэ амьдралын цаг мөч яг одоо оршиж байна. Үхэл гэж октоос байхгүй. Хэрвээ та энэ амьдралдаа энергийн түвшинөө дээшлүүлж үүлийн үрээ шатааж сайн үүлийг бодол дотроо гаргаж чадахгүй бол тарьж чадахгүй бол дараа төрөлдөө ахаал зовно. ертөнцийн хуулиас зугатаж чадахгүй. Би одоо үхэл бүх юм дуусаа гэж бодож болохгүй. Үхэл гэж байхгүй. Би угаасаа үхчих юм чинь дараа төрөлдөө босож ирээд би дараа төрлийнхөө зүйлүүдийг санахгүй юм чинь яадын гэж зарим хүмүүс бодож магадгүй. Үгүй дээ. Та тэнэг байна. Та тэрийг санахгүй байх гэж бодож иш болно одоо. Би дараа төрлөө санахгүй байж магадгүй. Гэвч ухтаа та санана. Та доод төвшний зүйлүүдийг энэ ертөндөө хийсэн бол та санана. Энэ бол ертөнцийн хувь. Энэ бол карма. Үүлийн үр. Дэлхийн ертөнд танд сануулна. За, тийм учраас эрт орой хизээ нэгэн цагт бидний туйлын зорилго бол улам тод гэрэлтэх. Бидний амьдралын туйлын зорилго бол нэгүүлсэнгүй хайрыг суралцах. Бидний хүрх гэж байгаа туйлын зам бол бид дэлхийн ертөнцийн ухамсартайгаа нэгдэх. Тод гэрэл болох. Тэр бол бидний амьдралын туйлын зорилго. Түүнээс ш өнөөдөр бид үнтэй байшин худалдаж авах, үнтэй газар худалдаж авах, үнтэй хувцас өмсөх, үнтэй гоо сайханд орох, үнтэй хоол идэх, хүүхдээ үнтэй сургууль сургуулах. Эсвэл үр хүүхдтэй өвлүүлэх, ий төрөнг өвлүүлэх гэж явах нь бидний туйлын зорилго биш. Тэрийг та ухамсарлах хэрэгтэй. Бидний туйлын зорилго нь гэртээ харах. Самсара буюу амьдралын хүртнэс чөлөөлөгдөх. ертөнцийн бүх ертөнц өөрөө болох. ертөнцийн бүх зүйлтэй уусан нэгдэх. Хоосон чанарт орох. Нирванад орох. Энэ бол бидний амьдралын туйлын зорилго. Энэ зорилгын төлөө бид насаараа энд амьдарч байгаа. Урд төрөлдөөч, урдны урд төрөлдөөч бид энийг л хайсан. Энийний төлөө л бид нар төрж байна. Энийний төлөө л бид нар энд байна. Энийн юу вэ? Өөрийнхөө мөн чанарыг таньж мэдэх. Өөрийн дотоод л өнгөх өөрийгөө танин нэх.
амьдралын мөн чанарыг танин нэх. Энэ бол бидний туйлын зорилго. Түүнээс биш, энэ насны богнохон амьдрал бидний туйлын зорилго биш. Тэм. За тэгэхээр За энэ урд насны үүлийн үрээ яаж мэдэх вэ? Тэрийг ангаамаар байна аа. Та санана гэж байх юм би санахгүй байна гэж байна. Та заавал бүх хүмүүсийг санах гад, заавал бүх хүмүүсийг мэдэх гээд байх шаардлагагүй. Та одоо байх байгаа цагтаа оршиж, одоо өөрийн энергийн түвшнийг дээшлүүлж, одоо оюун санаандаа сайн үйл тарь. Тэгснээр та өөрийн үүлийн үрийг шатаана. Үүлийн үрийг шатаана гэж нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг та доод түвшний энергийн түвшнөөс өөрийгөө гаргаж ийна л гэсэн үг. Маш энгийнээр хэлэхэд. Тийм үү? А түүнээс ш одоо шашин тэлдэг шиг те үүлийн үр гэхээр зарим хүмүүс нөгөө карма үүлийн үр гэдэг үгнээс маш их айдаг. Би үүлийн үргээ хилэнгүүд амар айдаг. Гэвч үүлийн үр гэдэгт нь хоёр талтай тийм үү? Сайн үүлийн үр, муу үүлийн үр. Та сайн үүлийн үр тарьснаар танд сайн зүйлүүд тохиолдно. Та муу үүлийн үр тарьснаар танд доод энергийн түвшний үүлийн үр тохиолдно. Тэрийг л ойлгоо. За үүлийн үр гэдэг нь энергийн хилбэлцлийг л хилж байгаа. Бидний сүнсний гурван ертөнц байдаг гэж багш нь урдныхаа лайвуудаар хэлчихсэн тийм үү? За доод ертөнц дунд буюу завсрын ертөнц дэд ертөнц. За тэгэхээр энэ ертөнц маань бүгд энергийн хилбэлцэл байна. Бүгд бидний нүдэнд харагддгүй оюун санаанд явагдчих байдаг. Бүгд бидэнтэй давхар оршиж байдаг. Тэгэхээр би өөхөхээр тамлуу доошо явна. Өөхөхээр би тэнгэр лүү явна. Эсвэл талигач болсон хүмүүсээ бурхан болсон гэж бид нар ярьдаг тий. Үгүй дээ. Бүх юм одоо тохиолдож байгаа. Та өөрийнхөө амьдралыг там болгож болно. Та өөрийнхөө амьдралыг диважин болгож болно. Энэ нь хэрхэн та дэлхийн ертөнцийн энергийн хуулийг дагаж байгаас шалтгаална. Түүнээс биш. Таныг бурхан дэлхийн ертөнц шийтгэхэд байгаа юм биш. Энэ муу үүлийн үр тарьсан болохоор энд шийтгэлийн өгнө гэж шийтгэхэд байгаа юм бишээ. Энэ чинь зүгээр л доод ертөнцийн энергийн түвшинлүү та өөрийгөө оруулаад байгаа хэрэггүй. Тэм үү? Та зүгээр л там гэдэг нь та доод ертөнц буюу underworld гэж нэрлэдэг доод ертөнцийн энергийн түвшинлүүл та өөрөө оролцож байгаа. Доод ертөнц буюу underworld аимшигтай газар. Хил лам хараал ирэл нэг нэгнтэй уралцах, хор шар, үзэн ядалтаар дүүрсэн газар. Энергийн түвшин. Доод энергийн түвшин. Та ийшэл өөрөө оруулаад байна гэсэн. Энэ байж идэл байдаг. Энэ устж үгүй болно гэж байхгүй. Доод ертөнц байн оршин тогтнож байгаа. Доод ертөнц оршин тогтносоор дэлхийн ертөнцийн балансыг хангаж байгаа. Доод ертөнц байхгүй бүх зүйл дэд ертөнц байсан бол баланс алдагдчих эхэлнэ. Тийм учраас энэ байн байна. Дэлхийн ертөнцийн балансыг тэнцвэржүүлэх учраас. Тийм үү? Тэгэхээр хүмүүс бурхан дэлхийн ертөнц тийм хүчтэй юм бол яагаад энэ муу ертөнцийн доод ертөнцийн муу хүмүүс үйл муу зүйл үйлдэт байгаа хүмүүс ч юм уу эсвэл энэ
доод ертөнцийн бурхтууд байгаа тийм үү? Тэднүүсийг устгахч болтгүй юм бэ гэж боддог зарим хүмүүс. Би ч тэгж удажсан урд нь. Гэтэл эн чинь байх хэвээр зүйл. Энэ амьдралын балансыг олж үүдэг. Гэрэл сүудэр. Доод ертөнц бол харанхуй. Дэд ертөнц бол гэрэл. За, тийм учраас шийтгэхэд байгаа юм биш, тийм үү? Та карма гэхээр би үүлийн үр эдлэн гэдэг нь та өөрөө хийсэн үүлийг л эдлэн гэсэн үг. Тийм учраас тэрэн дээр би ингээд намаа бурхан шийтгэхэд байна гэж бодож болохгүй байна, тийм үү? Өөрөө та өөрийгөө тэнд аваачна. Та өөрийгөө дод түвшний ертөнцид underworld буюу дод ертөнцид аваач чадна. Та өөр бидний энэ махан бэ завсрын ертөнц буюу дунд ертөнцид амьдарч байгаа. Энэ дунд ертөнц бол мөнх болсон ертөнц. Бүх зүйл ховсон өөрчлөгдөж байдаг ертөнц. За дод ертөнц бол мөнхийн харанхуй хүйтэн эсвэл халуун. За дэд ертөнц бол мөнхийн гэрэл. Мөнхийн амар амгалан. Нэгүүлсэнгүй хайр. За тэгэхээр бидний зорилго бол дэд ертөнцтэй ойрхон байх. Амьдралын туйлын зорилго. Гэгэрх, өөрийгөө танин мэдэх. Энэ зүйлийг та мэдээд ирэхээр сэтгэлийн амар амгалан голч эхэлнэ. Айцсаараа удирдуулхаа болно. Тийм үү? Тэгэхээр би одоо оройтсон хүн, би өнгөрсөн хүн, би сайхан амьдарч чадахгүй, би сайхан амьдралыг бүтээхээсээ өнгөрсөн гэж бодож болохгүй ахна, тийм үү? Та өөрийгөө энэ байдлаасаа гаргаж чадах нь байна. Яагаад гэвэл оройтсон гэж хэзээж байхгүй. Та өөрөө өөрийгөө нээж өөрийн мөн чанар буюу сүнсэн бай буюу хайр нэгүүлсэнгүү хайрандаа хүрэн хүртлээл хідэн чамаагүй энэ махан биеийг солино. Самсаарад байна. За юм ба шүү. За тэгээд өөрийн махан энэ биеийн завсрын ертөнц дээр те бид завсрын ертөнцөөр амьдарч байгаа. Middle world. Дунд ертөнц гэж хэлж болно. За энэ завсрын ертөнцөөр бүх зүйл мөнх бос тийм үү? За энэ дээр бид нар сайхан амьдралыг бүтээхийн тулд сэтгэлийн амар амгалан олох хэрэгтэй байх нь байна. Хамгийн том нь. Тэгээд өөрийн бүтээлч чанараа ашиглаж өөрийн махан биений аюулгүй байдал болон эрүүл инх байдлыг хангах зүйлүүдийг өөртөө та бий болох хэрэгтэй ахна. Энэ нь ертөнцийн таталцлын хууль буюу энергийн хуулийг ашиглаж өөрийн амьдралыг тав тухтай аюулгүй байлгах хэрэгтэй ахна тийм үү? За тэгэхээр орчин цагт эрт дээр үед бол хүн төрлөختөн бол сүргийн амьтад. Сүргээрээ амьдардаг. Бид хизээж одоо ганцаараа энэ завсрын ертөнц дээр survive буюу амьд явж чадахгүй. Бид сүргээрээ амьдардаг. Та зарим хүмүүс зарим энэ сүнслэг замаар орсон за нэгэн туйширсан одоо хүмүүс байдаг тийм би ганцхан сүмсэн би
тий. За сая нэг хүнд асууж ахшиг байсан. Агаарын хооллогч болоод хэр их одоо кармаг шатаах вэ гэж байна. За би энийг хэлье. Агаарын хооллогч гэдэг юм энэ завсрын ертөнцийн дээр таны наад үүлийн үрийг шатаахгүй. Таны махан би таны үүлийн үртэй ямар ч хамаагүй. Таны махан би бол энэ завсрын ертөнцийн матери. Энэ материт хоол хүмс хэрэгтэй. Өөрийн биеийг тэжээхийн тулд, өөрийн эрүүл мэндийг эрүүл мэнд байлгахын тулд. Энерги хэрэгтэй. Энергийн солилцоо, хоол хүмс гэдэг бол энерги. Та агаарын хоолтон болсноор та энэ махан биеэ эрдэс бодисын дутагдалд оруулна. Ойлгож байна уу? Энэ эрдэс бодисын дутагдалд орсноор таны сүмсэн биений суралцах зам, энэ завсрын өрсөнсдөр суралцах замыг та хааж ийн гэсэн үг. Би танд хатуугаар хэлье. Энэ бол нэг төрлийн амиа орлолт. Suicide. Өөрийнхөө хоол хүндийг ингэж хасгана. За, ийм төрлийн хүмүүс энэ агаарын хоолтыг сурталчлаад байгаа, энэ дэлхий дээр сурталчлаад байгаа хүмүүс маш босромог зүйлийг хийж байгаа. Таны үүлийн үрээ шатаах ажил таны махан биетэй ямар ч хамаагүй. Таны сэтгэл, таны бодол, таны энергитэй шууд хамааралтай. Сэтгэлээ ариусга. Тэгснээр та үүлийн үрийг шатаана. Түүнээс биш, тий? Ууланд очоод хідэн сар жилээр өлмөн зэлмэн бясалгал хийх. Эсвэл бол ян зүрийн зан үйл хийх. Дээд доод ертөнцөөс сүнсэн биенүүдийг дуудаж өөрийн бие дээр авчрах. Энэ таны үүлийн үрийг шатаахгүй уучлаарай. Нэгүүлсэнгүү хайрыг суралц. Өөрийн махан бит хэрэгцээтэй эс эрдэс хүнс тижээлийг өөртөө зөв зохистой ав. Сүнслэг амьдрал, сүнслэг хөгжил гэдэг бол утаасаа нэгүүлсэнгүү хайрыг суралцахыг л хэлнэ. Бүх зүйлийг байгаар нь хүлэн зөвшөөр. Өөрийн махан биений амьдралыг хүлэн зөвшөөр. Бүү judge хий, judgment буюу бүү шүүмжил. Бүгдийг хүлэн зөвшөөр. Ингэснээр та маш том сүнсний хөгжил хийж байна. Ингэснээр та маш их карма буюу үүлийн үрийг шатааж байна гэсэн үг шүү, ойлгосноо. Түүнээс биш та махан биеэ зовоож тий, хоол ундаа хасаж, эсвэл хэдэн өдрөөр одоо өөрийгөө бусдаас хорж ууланд аваачиж тийм үү сүм хийдэд очиж гэвтэж тэр бол таны сүнсний хөгжилд ямар ч тус болохгүй. Ойлгосноо. За, юм биш үү. За. Дайснаа хайрлах хэрэгтэй юу гэж байна. Дайсан гэж октоос бидэнд байхгүй. Дайсан гэдэг үгийг, дайсан гэдэг сэтгэлгээг, дайсан гэдэг томьёог та өөрийн бодолтой бий болгож байгаа. Утаасаа дайсан гэж байхгүй. Та өөрийн энергийн төвшнөөсөө болж өөрийн суралцах ёстой замаараа явж байгаа учраас танд хэн нэгэн хүн танд сурах ёстой зүйлийг харуулаад явах та тэр хүнийг дайсан гэж бодож болохгүй. Та тэр хүнээс суралцах ёстой байсан. Магадгүй тэр хүний танд хийсэн үйлдэл, тэр хүний таныг үзэн ядж байгаа байдал энэ бүх хаанаас гарч байгаа? Таны дотроос гарч байгаа. Тиймээс та өөрийгөө болон бусдыг бүгдийг хайрлаа.
ямар ч тийм нэр өгөхгүйгээр энэ миний дайсан, эсвэл бол энэ миний хайр, эсвэл энэ миний дүү, энэ миний ах, эсвэл энэ миний дарга, эсвэл энэ миний юу гэдэг тий. Ийм нэр томьёолол өгөхгүйгээр бүгдийн нэгүүлсэнгүүгээр хайрл. Хүлэн зөвшөөр ойлго. Яагаад энэ хүн надад ингэж хандав? Яагаад энэ хүн надад дайсагнах болов? Өөрөөсөө асуудлыг хай. Яагаад би ийм нөхцөл байдлыг энэ хүнтэй үүсгэж чав? Энэ нөхцөл байдал эсвэл энэ хүнээс би юу сурах вэ одоо? Би ийм тэнэг байж болохгүй юм байна. Нэг бол та тэрийг суралцсан. Би энэ хүн шиг ийм тэнэг байж болохгүй юм байна. Би энэ хүн шиг бусдад надад хамтж байгаа шиг ингэж хандаж болохгүй юм байна гэдэг суралцсан. Тийм үү? Магадгүй та надаас асууж магадгүй багшаа би юу суралцах юм бэ энэ муу хүнээс? Энэ чинь муу хүн. Би энэ хүнээс суралцах юм юу ч байхгүй. Байна. Та бүх зүйлээс суралцж байдаг. Яад ч би энэ хүн шиг бусад хүнд хандаж болохгүй мэн гэж та суралцж байгаа. Тиймээс дайсан гэж огтос байхгүй. За. За. За энэ дээр Библиэд дайснаа хайрлах гэж байдаг. Библиэд хайр байдгүй юм шигэ гинэ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг яг л миний сайн хэлсэн энийг Библиэд хэлж байгаа. Дайснаа хайрлах. Учир нь дайсан гэж огт байхгүй байхгүй. Библиэд бичигдсэн зүйлүүд тухайн цагт, тухайн он цагт амьдарч байсан. Тухайн үеийн хүмүүсийн амьдралын хэв маягт тохирсон үг хэллэгээр Библи бичигдсэн байгаа. Түүнээс биш Есүс, Будда, Алла энэ бүх багш нар бүгд нэг юмыг л заадаг. Нэгүүлсэнгүй хайр. Гэрэл. Ямар ч шалгуур, шаардлага, хүлээлтгүйгээр өөрийгөө хайрлах. Та юм байгаа шүү. Ямар нэг зүйл бүтээмээр санагдаад байхын энэ нь шунал уу эсвэл зүгээр л урсгалаараа өөрт зовлонгүй амгалан амьдрахаар амин хуваа хичээсэн байдгүй гэж юм. За. За. Ямар юм хийж бүтээмэр санагдаад байгаа гэдг нь сайн байна. Учир нь таны бүтээлч чанар танаас гармаар байна, тийм үү? Бид бүгд бүтээлч. А тэгтээ та яварва нэгэн зүйлийг бүтээн гэхээрээ өөрийнхөө амар хамгаалалтын байдлыг алдагдуулчлахгүй. Жишээ нь маш энгийнээр тайлбарлахад банкнаас зээл авч бизнес хийх юм уу, тийм үү? Эсвэл бол байгаа өөртөө байгаа байр байшингаа барьцаан тавьж одоо ямар нэгэн өөр юм бүтээх юм уу, тийм үү? А эсвэл бол бусадтай маргалдаж одоо бусадтай маргалдаж тэмцэлдэх биш, тийм үү? Бүтээлч чанараа хайр инэрлэлээр гарга. Бусдыг хохироохгүйгээр, бусдын амгалан тайван байдлыг алдагдуулахгүйгээр өөрийн бүтээлч чанарыг дэлхийн ертөндөө та гаргаж болно. За.
урсгалаараа өөртөө зовлонгүй амар амгалан байдлыг одоо үүсгэж мөн амьдрч болно. Та заавал нэг имийг боддоор хийх шаардлагагүй дий. Та зөвхөн энэ тархиндаа тар, үрээ тар. Та зүгээр байгаагаараа л энэ дэлхийн ертөнцийн дээр оршин тогтнож байгаагаараа л та бидэнд гэрэл гээгээ түгэж байгаа. Та байхгүй бол дэлхийн ертөнц оршихгүй. Тэрийг сайн ойлгоорой заа юу. Аа за тэгээ тэгж хэлэхээр. Оо багш. Ингэж хэлсэн юм чам. Би юу ч хийхгүй байж ивэл бүх юм тэгээ зүгээр л бүтээд ах юм байна гэж бодож болохгүй. Сайн санаалсан хүн хайраар өөрөөсөө хайраар аливаа зүйлийг бүтээлчээр бий болгож байгаа хүн маш хөдөлмөрч байдаг. Тэр хүн ажлыг ажил гэж үздэггүй. Би энэ ажлыг хийснээрээ ядарч ийн, эсвэл би хүмүүсийн төлөө ажиллаж байгаа учраас би ядарч ийн, би чиний өмнөөс ажиллаж байгаа учраас би ядарч ийн гэсэн гомдол харуулсан тэр хүн догтоос байхгүй. Учир нь та энэ бүтээлч чанараа хайраар илэрхийлж байгаа учраас энийг дагаад та маш хөдөлмөрч болдог. Таны гараас маш их юм маш хурдан хугацаанд, богинохон хугацаанд гарна. За. За, төрийн түшэд хизээ игэл ардаа ойлгох болоо гэж байна. За, нэгдүгээрт та улс төрөөс хамааралтай амьдрах шаардлагагүй. Улс төртөө болон одоо нийгмийн энэ зүйлүүдээс та хит хамааралтай байснаар та хохирогчийн дүр тоглоод байна. Энэ төрийн төвшөд ард иргэдэд ойлгохгүй байгаа учраас бидний амьдрал маш хэцүү байна. Энэ бол худал ихтгэл үнэмшил. Тэр хүмүүс ямар ч хамааралгүй. Төрийн түшид гэж түшээд гэж таны бодоод байгаа сүнсэн биенүүд мөн л өөрийн суралцах замаараа суралцаж явж байгаа сүнсэн биенүүд. Өөрийн хийж чадах юмаа л хийж байгаа. Эсвэл өөрийн хийх нүглийн кармагаа доошлох зүйлүүдэд хийж байгаа. Энэ та яагаад хамааралтай байх ёстой гэж? Тэрний оронд харин өөртөөгөө ажил. Өөрийнхөө мэдлэг боловсролыг дээшлүүл. Өөрийнхөө энергийн түвшнийг дээшлүүл. Өөрийнхөө орчин тойрныг цэцгэл хөгжүүл. Өөрийгөө торт. Гомдол харуулсал хохирогчийн дүрд тоглохоо бол. Тэгснээр та амьдралын мөн чанар нэг ойлгож сайхан амьдралыг өөртөө цогцлон бүтээн. Хинээч хамаарал хүүхэр. Ямар ч гомдол харуулсалгүй. Та хохирогч биш болох хэрэгтэй. Хохирогчийн зүгээс хохирогчийн зүгээс хандлагатай хүмүүсийн амьдрал хизээш дээшилдэг хүн. Дандаа нэг юмд гомдолж харамсна. Харамсан тийм үү? Дандаа. Нэг юм болохоор улс төр болохгүй байх, энэ улс төрийнхэн ста нэрэ бүтгүү гараад улс төр амд юу лээ? Улсаа зүв залж чадахгүй байна. Би хохирогч болчлоо. Миний амьдрал энэс үүнээс болоо сайжрахгүй. Гэтэл Монгол орон ядуу буруу орон. Монгол оронд зөндөө суралцах зүйл байгаа. Алд зөндөө алдаа гаргаж байгаа улс төрийн хүмүүс. Гэвч энээсээ бүгд суралцж байгаа. Тэглээгээд Монгол орны бүх хүмүүс ядуу зүдүү муухай амьдраад байгаа мó. Үгүй шүү дээ. Сайхан амьдралыг бүтээсэн хүмүүс Монголоор дүүрэн байна. Мэдээж
үүлийн үрээ идлээд муу доод энергийн түвшинтэй ядуу зүдэн амьдарч байгаа хүмүүс зөндөө байна. Гэвч энэ хүмүүсийн ялгааг та ойлго. Дандаа гомдлож би ядуу байна. Энэ хүнээс болж би инглээ гэсэн хохрогчийн зүгээс амьдарч байгаа хүмүүсийг та хараарай. Бүгд шалбаагийн дотор байна одоо. Өөртөө туслахгүй, бусдын гарыг харсан хин нэг нь надад туслах ёстой гэж боддог. Үгүй дээ. Та өөрөө өөртөө тусалж чадна. Та өөрийнхөө амьдралыг өөрөө бүтээнэ. Хинээс ч хамааралтай биш. Улс төр байна уу? Юу байна те? Та өөрөө зохиож чадна. Тийм учраас хохрогчийн байдлаас гарах хэрэгтэй. Өөртөөгөө ажил, өөрийнхөө энергийн түвшнийг дээшлүүл, тийм үү? Тийм учраас одоо хохрогч байж болохгүй ахна тийм үү? Ямар нэгэн зүйлийг шүүмжилж болохгүй ахна биш тийм үү? Хин нэгнээс одоо хамааралтай байж болохгүй ахна тийм үү? Тэгснээр та эрхчлөөг мэдэрнэ. Өөрийгөө чөлөөл. Бусдаас хамааралтай байдлаа чөлөөл. Өөртөөгөө ажил, өөрийгөө хайрл. Өөрийн энергийн хүчийг ашигла. Дэлхийн ертөнцийн энергийн хүчийг ашигла. Танд маш их боломж байна. Дэлхий дээр маш их боломж байгаа. Хүн болгон тэр боломж нь хангалттай байдаг. Тэрийг маш сайн ухамсарлах хэрэгтэй. Ухамсарлах хэрэгтэй. Тиймээс ганцхан улс төрөөс болоод одоо биднүүсийн амьдрал болохгүй юм гэж та октоос бодож болохгүй. Монгол сайхан амьдралыг цогцоосон хүмүүс зөндөө. Багш нь хүртэл нэг жишээ байна. Монгол бол улсын улс төр муу байгаас болж миний амьдрал муу даагүй. Миний амьдрал тэр ямар ч нөлөөгүй. Би өөрийнхөө амьдралыг өөрөө бүтээдэг. За. Бөө мөрөглийн талаар та юу гэж боддог вэ? Бас л сүнсний ертөнцтэй харьцдаг энерг бас холбогдох байх те гэж байна. За. Шаман буюу бөө. Бөө гэдэг одоо нэр томьёолол бол ангаагч хүний хэлж байгаа юм. Маш эртний ангаагч нар бөөнөр байсан. Тэд өөрийн биеэр ашиглан дэлхийн ертөнцийн ангаах энергийг дамжуулж бусдыг ангаадаг байсан. Уул, ус, тэнгэр, дэлхийн ертөнцтэйгөө холбоо тогтоодог энергийн түвшиндөө. Агу ангаагч сүнсэн биенүүд бөө. Гэвч сүүлийн үед Монголд энэ маш ташаа хөгжсөн. Тэ мэ. Бөө гэдэг маш хүндтэй ангаагч. Нэрийг ашиглан бусдын итгэл үнэмшил дээр тоглон босармаг үйлдэлүүд маш их олон хүмүүс хийж байгаа. Мэдээж маш сайн бөө хүмүүс байгаа. Таныг ангаач чадна. Тэр далд бөөнөр далд ертөнцтэй харьцдаг. Тэд энергийн хэлбэлцээр аялж чаддаг. Маш сайн бөөнөр. Гэвч сүүлийн үед Монголд төрөөд байгаа худал хуурмаг бөөнөрөөс хол байхыг багш нь танд зөвлөж байна. За. За. За одоо багш нь юу аатах вэ?
За би нэг асуултанд хариулчаад одоо лайв хичээлээ дуусгая. За энд нэг хүн асуусан байна. Амьдрал зогссон, дууссан юм шиг санагдаад байх юм. Үхээд тамд байгаа юм шиг мэдрэмж байнга бодогдчихвэн гэж байна. За танд ийм мэдрэмж төрж байгаа бол танд сүнсний сэрэлт болж байна. Таны дотоод мөн чанар сэрхгээд байна. За дотоод мөн чанар сэрхэд эхний процесс буюу үйл явцад та доод ертөнцөөр аялдаг. Учир нь сүнс сэрхэд та өөрийн identity буюу өөрийн хин байсан бэ гэдэг бүх итгэл үнэмшлээ алддаг. Ингэснээр энэ нь танд айц үүсгэдэг. Энэ айц нь таныг доод ертөнцөд аваачдаг. Хэрвээ та нэгүүлсэнгүй хайрыг суралцаж өөрөө өөртөө туслахгүй бол энэ доод ертөнцийн үүрд гацна. Яг л та амьдрал зогссон юм шиг, тамд байгаа юм шиг мэдрэмж байнга тань төрнө. Үхсэн ч та тэр зүйлийг л мэдэрнэ. Тийм учраас үхэл бол solution буюу гаргалгаа биш. Сүнсний сэрэлтийн үйл явц дээр харин нэгүүлсэнгүй хайр гаргалгаа. Та өөрийгөө хайрл. Өөртөө хугацаа өг. Энэ бүх айдас, гомдол, харуусал тий энэ доод түвшний доод ертөнцөөр аялж байгаа аяллаа хүлэн зөвшөөр. Айдастайгаа нүүр тул. Өөрийгөө дахиж шинээр бий болго. Таны дотор байгаа сүнсэн бие, таны шин мөн чанар төрөхгүй тэн. Тэрийг хүлээн зөвшөөр өөртөө бий болго. Дэлхийн ертөнцийнхөө өөрийгөө даатга. Ингэснээр тааш сүнсний хар шүн буюу сүнсний сэрэлтийн дараа явагддаг сүнсний хар шүн буюу энэ доод ертөнцийн аяллаас гарах болно. За. За ингээд багш нь энэ удаагийнхаа лайвыг дуусгая. За та бүхэнд маань энэ удаагийн сэдэв маань таалагдсан байх гэж найдаж байна. Ингээд та бүхэндээ сэтгэлийн амар амгалан, баяр баясал, эрүүл инх, нэгүүлсэнгүй хайр, гэрэл гэгээг багш нь чин сэтгэлээсээ хүсэн ирвэ. Таны суралцах зам саадгүй байгээ. Ингээд дараагийн хичээлээр уулзцгаая. Намасте.